Сүүлийн үед Эрдэнэс таван толгой компани TTGVCO компанитай хийсэн гэрээтэй холбоотой хэд хэдэн маргаантай асуудал хөндөгдөж байна. Тус компаниудын хооронд байгуулсан гэрээний хугацаа өнгөрсөн сард дуусгор болсноор хятадын хөрөнгө оруулалттай Монгол компани ажилчид ажилгүй болоход хүрээд байна. Эрдэнэс таван толгой хувьцаат компани нь цанхын зүүн уурхад хөрс хуулалт олборлолтын ажил гүйцэтгүүлэхээр бүгд нарандах хятад ард улсын хөрөнгө оруулалттай TTGVCO хязгаарлагдмал хариуцлагатай компанитай байгуулсан гэрээ 20-р сарын 28-ны өдөр дууссан. 2015 онд байгуулсан гэрээнд автоматар сунгагдхаар заасны улмаас 2019 онд дахин 2 жилээр сунгагдсан юм. Иймээс энэ жил ийхүү дуусч туслан гүйцэтгэгч компанийг шинээр сонгон шалгаруулахар болсон учраас цаашид алдагдалгүй ажиллах гэр анхаарна гэлээ. Яагаад сунгахгүй юм хэр нэгт гэрээний үн өндөр байна. Гэхдээ гадуур яриад байгаа 3.9 доллар байгаа. 3.9 доллар 1 куб метр нь. За, энийг төгрөг шилжүүлэхээр нэг 12,000 орчим төгрөг болж гинөө. Төгрөг шилжүүлдэ. А тэгвэл манай баруун дээр ажил хийж байгаа компаниудын 11,000 төгрөг байна. Яг нь өндрийн хувьд бол өндөр, валютаар тооцож байгаа гэдгээрээ бол ханшийн зөрөө энэ төргээд олон юм орж ирдэг. За, хоёрт нь арбитрийн шүүхээр шийдвэрлэхээр шаардсан марцын тэгэхээр олон энэ Монгол улсын хууль тогтоомжийн дээгүүр гарсан заалтууд байсаар байсан учраас энэ гэрээг сонгохгүй шийдвэрлсэн. Энийг төлөөлөө удирдах зөв шийдсэн. За, тэгээд сая өнгөрдөг 2 сарын 28-ны өдрийн 23 цаг 59 минутаар энэ компани гэрээ сунгагдаагүй учраас үйл ажиллагаа зогссон байна. 2015 онд TTGVCO хязгаарлагдмал хариуцлагатай компанитай байгуулсан гэрээнд хатуу заасан үнийн дүн дотоодын олборлогч компаниудаас өндөр байж ирсэн. Иймээс Эрдэнэс таван толгой хувьцаат компани алдагдсан боломж гэж үзэж гэрээг цуцлах, гэрээний үнийн дүнд өөрчлөлт оруулах асуудлыг компани зүгээс байнга хүндэж ирсэн байна. Харин гэрээний хугацаа дуусж байгаа нь TTGVCO хязгаарлагдмал хариуцлагатай компани ажилчдад хүндлэн тусаж байгаа тэдний төлөөлөл учирлаж байна. TTGVCO одоо компани цуцлаа гэхэд бид нэрийг аваачих. Тэр олон хүнийг аваачих тийм компани байгаа юм би. Нэгдүгээр байхгүй. Өнөөдөр хятадын хөрөнгө оруулалттай компани гэдэг л яриад байгаа юм. Монгол улсын хувьд урахад хятадын хөрөнгө оруулалттай компани гэж байдаг юм уу? Ер нь байдгүй шүү дээ. TTGVCO хязгаарлагдмал хариуцлагатай компани ажилчдын ажилгүй болох айдас нь техник технологи дээр тулгуурлаж байгаа гэлээ. Харин тэдний тавьж байгаа энэ асуудалд Эрдэнэс таван толгой хувьцаат компани удирдлагууд дараах байр суурийг илэрхийлж байна. Бид ажилгүй болчлоо гэд. Хэрвээ тэдгээр тэр компани үйл ажиллагаагаа бүрэн зогсоогоод ажилгүй болж байгаа тохиолдолд тэдгээр Монгол ажилчид бол ажилтаа болно. Энэ ажилт нь бол бид оролцож зохион байгуулж явна. Тэрийг би өмнө нь хэлсэн, өнөөдөр ч гэсэн энэ залуучуудыг ирэхэд уулзахад хэлье гэж байна. Эхний ээлжинд үнэхээр таван толгой орд дээр мэрэгшсэн тэр ордтой эдээш ч гэсэн үйл ажиллагаагаа хийж чаддаг мэрэгшсэн нэг уурхаачныг бэлтгэхэд ер нь бол 200-250 сая доллар зарцуулдаг сургалтанд нь. Ийм хэмжээний үн цэнтэй уурхаачдыг бол бид алдахгүй. Эрдэнэс таван толгой хувьцаат компани жилд 700 орчим тэрбум төгрөгийн ноотлах ашиг иргэдэд хуваарлагдах болно гэх зорилтынхаа дагуу алдагдaltaй гэрээ хийхгүй гэдгээ хэлж байна. Мэдээ үргэлжилж байна. Иргэд дангаараа болон хэсэг бүлгээрээ ерөнхийлөгч ерөнхий сайд улсын хурлын дарагад шаардлага хөрвүүлэх татамжийн тоо нэмэгдэж байна. Тэд бүгд өөр өөр зүйл шаардсан байдаг ч эцсийн дүндээ зөрчигдсөн ирэхэ нэхэж байгаа юм аа. За, яг одоо нийслэл Улаанбаатар хотод 12 цаг болсон байна. Та бүхний харж байгаагаар төрийн орчны баруун хаалган дээр иргэд бол